Төмөр замын түүх бол 1939 оны алхын голын дайны түүхтэй л одоо холбогддог. Өөрөөр хэлбэл тухайн үед одоо алх голын орчимд одоо Японы Каунтуны армийн зүгээс одоо алдан довтлох энэ одоо үйлдэл одоо дараа гарч ирсэн. Тэгээд 1939 онд гэхэд энэ төмөр замыг цөөхөн хоногт одоо багтаж маш хурдан хугацаанд энэ төмөр замыг ашиглалтанд оруулаад тэгээ энэгээр одоо зэвсэг техникээ танктэй их буу энэ зүйлүүдэд одоо тамсаг хүртэл одоо тээвэрлээд тэгээ тамсаг булгаас 120 км алхгуудын одоо фронтын шугамд хүрэж исэн. Ийм одоо түүхтэй төмөр зам. Тэгэхээр энэ одоо түүхэн жимээр бид одоо явж байна. Халах голын дайны ялалтын 80 жилийн ой тохиож байгаа энэ цаг үед Монголыг Орос оронтой цаашлаад зүүн хойд Аз Европ төвтэй холбогдож байгаа төмөр замаар дорнотын төлөөлөгчд зорчин авгай хялалтын 74 жилийн ойн баярт хүндэтгэл үзүүлсэн учиртай. Дэлхийн 2 дугаар дайны төгсгөл. Тэгээ энэ дайнд одоо монголчуудын одоо үзүүлсэн туслан дэмжлэг бол маш их одоо өндөр байдгийг одоо дэлхийд дахинд бол одоо үнэлдэг. Тухайлбал одоо ганцхан жишээ хэлэхэд тухайн үед одоо бас хөгжилтэй том гүрэн байсан Америк нэгдсэн улстай одоо дүүцгүй хэмжээний ийм одоо тусламжийг Монголын одоо тэр цөөхөн буурай хөгжилтэй байсан орны хувьд үзүүлсэн байдаг. 500 мянган агтмойр мөн одоо 500-аас 600 мянган тонн мах тэгэл одоо өвөл одоо дулаан одоо хувцас тийм нэхий дээл ард иргэдийн одоо ард түмний хөрөнгөөр бүрдүүлсэн Хувьсгалд Монгол танкын баригад Монгол ард эскадрил гэдэг нисэх онгоцны эскадрил гэх мэтээр тэгээд бас нэг онцлог зүйл байдаг нь одоогийн ярьж байгаа энэ одоо нэрлж байгаа торгоны зам гэдэг энэ одоо маршрутын дагуу тухайн үед тэр ховдын хязгаараар 1200 одоо тэмээтэй ийм одоо тусламжийн цугаах хөдөлгөөнд өргөсөн байдаг. Тэгээ ийм бас онцлогуд байна. Энэхүү Борз Словиаск Баян Түмэнгийн төмөр замыг 1990 оноос эхлэн ашиглахаа болсны шууд нөлөөгөөр Оросын холбооны улсын өвөр байгалийн хязгаар Дорнот аймгийн харилцаа хамтын ажиллагаа зогсон байдалд орсон байна. Одоо бол үндсэндээ Чоос хотоос одоо 90 цаг хүртэл ийм одоо улс дотроо одоо зорчигч тээврийн л одоо зорчигчийн хувьд бол одоо тогтмол яг 7 хоногтой явж байгаа. Ачаа тээврийн хувьд бол үндсэндээ Оросын холбооны улсаас Чоос хот руу нефть бүтээгдэхүүн одоо шатхуун дизель түлшгээ те энэ зүйлүүдийг импортоор оруулж байгаа. Дорнот аймгаас энэ одоо бомтоор холимог одоо металл зэс цайрын баяжмлыг одоо бас экспортод одоо гаргаж байгаа тийм ийм л одоо тээвэр байна. Тийм ч учраас энэ удаагийн Дорнотын төлөөлөгчдийн албан айлчлал хоёр бүс нутгийн харилцаа хамтын ажиллагааг шин шатанд гаргах эхлэлийг тавьсан ажил байх болов уу гэсэн хүлээлт тээж байлаа. Өвөр байгалийн хязгаарын амман захирагч Осиповын урилгаар Чита хотод очсон зочид төлөөлөгчд Ленины талбайд авгай хялалтын баярын цэргийн бараад үхшгүй мөнхийн цуваа үзэж тэндээс ялалтын талбайд очин бүхнийг фронтын төлөө бүхнийг ялалтын төлөө зогсолбарын мөнхийн гал цэцэг өргөн 1 минут чимээгүй зогсон хүндэтгэл үзүүлсэн юм. Ялалтын баярт оролцож байхад нэг зүйл бол маш одоо гүн сэтгэл төрүүлдэг. Оросын ард түмэн бол ямар нэгэн одоо орныг булаан эзлэх гэж ямар нэгэн дайн хийгээгүй. Зөвхөн одоо дэлхийн хүндрэлтний өмнө шудраг ариун ийм одоо дайныг ялалтаар төгсгсөн байдаг. Тийм учраас өнөөдөр Оросын ард түмэн бол үнэхээр одоо энэ ялалтын баярыг ёслол төгөлдөр гүн хүндэлтэд тэмдэглэх юм эрхтэй ард түмэн гэдэг нь харагдчих. Тэгээд баг улчир одоо өлгийтөө хүүхдээс эхлээд өтгөс буурлаа хүртэл энэ одоо ялалтын баяртай гүн хүндэлтэд оролцдог. Тэгээ манай Дорнот аймгийн хувьд бол өвөр булын хязгаартай олон жилийн найрсаг ийм хамтын ажиллагаатай. Тэгээ энэ хүрээндээ жилүүрээс зочид төлөөлөгчд аль биесээр одоо зочноор энэ баяр ялалтын баярын үйл ажиллагаанд оролцдог. Тэгэхээр энэ хүрээндээ ялалтын баярын үйл ажиллагаанд оролцож байна. Тэгэхээр өнөөдөр бидний энэ зогсож байгаа талбай бол одоо шинээр байгуулагдаж анх удаа одоо энд
ийм ёслолын үйл ажиллагаа зохион байгуулж байгаа өнөөдөр онцлогтой байна. Он всю войну прошел. Миний аав танкчин байсан. Бүх дайныг туулсандаа миний үеэл нисгэгч байсан. Тэд хоёулаа дайнаас буцаж ирээд 1980 онд бурхан болсон доо. Да, во время войны. Довольно часто. Миний сайн найз Монголын Жанжин штабд ажилладаг. Бид харилцан бие биендээ очдог. Одоо хүртэл холбоотой байдаг. Маш сайхан байна. Монголын ард түмэн бид нар ялтыг хамтдаа авч ирснийг байнга санаж байх хэрэгтэй шүү. Очень приятно, хорошие люди. Миний хувьд дайнд оролцсон хүмүүсийн ар гэрийн тусламж үзүүлдэг нийгэмлэгийн тэргүүнээр ажилладаг. Одоо 17 жил болж байна. Миний аав 4 дайн үдсэн, нөхөр маань мөн бас байлдаж явсан. Хамгийн гол нь хүмүүс дайнд оролцсон хүмүүсийг дурсаж санаж явах ёстой юм. Дорнод аймаг өвөр байгалийн хязгаар нутгийн хамтын ажиллагааны хүрээнд өнгөрсөн жилээс эхлэн харилцан соёлын жил арга хэмжээг зохион байгуулах болсон. 2018 онд Дорнод аймагт Орос хэл соёлын жил болгон зарлаж, Орос орны хэл, соёл, түүх, урлагийг Монгол хүүхэд залуус таниулан сурталчлах ажил зохион байгуулагдаж байсан болов энэ удаад Житаа хотод Монгол хэл соёлын жилийг зарлан нээлтэн хийсэн юм. Тэгээ өнгөрсөн жилийн Орос хэл соёлын жилийг Дорнод аймгийн Чаа улсын хотод зарласнараа бид бүтэн жил Орос хэл соёлыг түгээх одоо сурагчид болоод багш нарын Орос хэлний одоо ярианы болон бичгийн ур чадрыг сайжруулах талаар нэлээд анхаарсан. Багш нарыгаа Орсын холбооны улсын Житаа хот болон Агийн багшийн коллежид сургалтанд хамруулах, эрдэм шинжилгээний хуралд хамруулах гэд ийм ажлуудыг хийсэн байгаа. За мөн Хэрлэн сумын 8 дугаар сургууль дээр Орос хэлний одоо төв байгуулагдаж, за 14 дугаар цэцэрлэг болон бусад цэцэрлэгүүд маань энэ одоо Оросын холбооны улсын ареануудын цэцэрлэг сургуулиудтай хамтарч ажиллах ийм одоо үүд гарцууд нээгдэж хамтын ажиллагаа идэвхжсэн ийм үр дүнгууд гарч байна. За энэ жилийн Монгол хэл соёлын жилийг бид нар өвөр байгалийн хязгаарын Житаа хотод сая амжилттай зохион байгуулагдаж нээлттэй хийлээ. За энээс бид нар бас тэр хэмжээний илүү үр дүн хүсэх хүлээж байгаа. Тухайлх юм бол Орос хэлний багшийг Дорнод аймгийн ерөнхий боловсролын сургуулиудад ажилуулах, оюутан солилцоог хөгжүүлэх, за хүүхэд зосон солилцоог хөгжүүлэх гээд маш олон одоо ажлуудыг бид нар хамтын бодит ажил хэрэг болохыг зорж байна. Монгол хэл соёлын жилийн нээлтэнд зориулж мөнх тэнгэрийн бичиг Монгол өчгийн үтсгэлэн, мөн халах голын дайны түүхэн ховор зургийн үтсгэлэн гаргаж Орос хүүхэд залууст үзүүллээ. Манай музейгээс халахын голын байлдааны ял одоо үеийн 86 одоо оролцож байна. Одоо яг тэр үеийн халах голын байлдааны фронтын одоо сурвалжлагчдын авсан нэг ховорын зургийг фонтносоо бид угаагаад тэр Оросынхаа арт түмэнд дэлгэн үзүүлж хүмүүс бас сайхан сонирхож байна. Манай бүтээлүүд гэх юм бол халах голын 80 жилийн зориулаад бид нар хүүхдүүдтэйгээ би өөр хүүхдүүдтэйгээ бүрд орж хөгтөлмийн тэрлэг найруулгыг бүрэн ихээр бичсэн байгаа. Тэгээ тэр бүтээлээ авчирсан байгаа. Тэгээд хуйлмал дээрх бичвэрүүд байна. Тэгээд нийтдээ 20 гаруй бүтээлүүд байна. Тэгээд шинэ үйлчлэх цэцлбэр сургуулиас бас нэг тодорхой хэмжээний бүтээлүүд орж байгаа. Тэгээд хэвчлэн бол аав ээжийн тухай бичсэн шүлгүүд хэвчлэн байна. Хичнээн бүтээл. Нэг 10 бүтээл байна. Энэ үзэсгэлэн надад маш их таалагдж байна. Хуучны Монголын бичиг их сайн санагдлаа. Одоо хүртэл хэрэглэгдэж байгаа ийм маш ховор бичгээр нэрээ бичүүлсэндээ үнэхээр таатай байна. Надад яаж энэ бичгээр бичиж байгаа нь үнэхээр их таалагдлаа. Өмнө нь бол ийм бичгийг харж байгаагүй. Энэ бол нэг төрлийн урлаг шиг л харагдаж байна. Бид нартай зөвхөн концепт үзүүлнэ гэж авчирсан. Гэтэл Монголын агын хөх түүхтэй каллиграфаар өөрийнхөө нэрийг бичүүлсэндээ үнэхээр хэлэх үг олдохгүй байна. Мөн энэ үеэр хоёр бүс нутгийн хөгжимт драмын театр хамтарсан тоглолт зохион байгуулж хамтын ажиллагааны гэрээгэн дахин үзгэлсэн юм. 4 жилээс бид нар өвөр байгалийн хязгаар буюу Забайкальский край гэж ярьдаг театртай хамтарч ажиллаж байгаа драм театртай. Тэгээд 4 жил бид нар өвөл очиж тоглолтоо хийжсэн бол энэ жилийнх бол илүү өргөн хүрээд тийм ээ хан хэнти театр бүр хамтраад хан хэнти чуулгатай хамтраад маш сайхан тоглолтуудыг хийлээ. Тэгээд зөвхөн тоглолт хийгээ зогсолгүй бас ялтын баярт нь тийм ээ бид нар өргөдөж өөрсдөө оролцоод энд одоо Жит хотын маш олон талбай дээр тийм ээ өөрсдийн бүрэлдэхүүн болох дуучид бүжигчтэй хуваагаад
явуулж одоо Ялтын баярт монголчуудын зүгээс тийм ээ баяртай байна. Одоо баяр хүргье хэмээн бас тоглолт өөрсдийнхөө одоо номеруудыг танилцуулсан. Мэдээж Оросууд маш их таалагдж маш ер нь өндөр үнэлгээ авсан. Тийм босоо ер нь бид нэр бас цаашдаа ер нь жилдээ нэг юм хоёр удаа тийм ээ ингэж ирж очиж одоо хамтын ажиллагаагаа улам өргөдөд тоглолт хийн гэсэн тийм ер нь бодолтой байгаа. Чит хотын Оросууд бол их хөвчлэн ингэж багцаараа бөөндөө ингэж ажилдаг тий. Одоо дуу гэхэд л бөөндөө хоор дуулдаг дандаа. Бүжиг гэхэд л ингэж бөөндөө ингэж олон фракцаар ингэж бүжгэлдэг тий. Манай монголчууд болохоор хувьдаа ингэж уран бүтээл хийдэг хүмүүс маш олон байдаг. Тэгээд тэдний бас хамтын ажиллагаанаас нь суралцах зүйлүүд маш их байлаа. Бидний ч гэсэн тоглолт үзүүлбэрийг үзээд тэдний хувьдаа ажиллах тий. Нэг нэгээр ингэж уран бүтээл гаргаж болдгийм байх. Нэг нэгээр ингэж ажил болдгийм байх гэдгийг бас ойлгож авсан зүйлүүд маш их байгаа хаа. Одоо сэтгэл догтлуулсан сайхан гоё бранд байсан. Маргааш нь одоо яг Ялтын баярынхаа концертанд дуулсан. Энд драматический театрт нь болохоор Бахматов Хакмолоды мебели гэж одоо сайхан туг Орос ард түмэн өргөн барьсан. Мөн Тухманов Дэн Победы хэмээх сайхан хоёр дуг Орос ард түмэн өргөн барьлаа. Бас Орос дуг Орос оронд гараад дуулна гэдэг бас их гоё мэдрэмж байт юм байна гэж миний хувьд мэдэрч зогсож байлаа. Өвөр байгалийн хязгаарт жилийн турш үргэлжлэх Монгол хэл соёлын жилийн хүрээнд Монгол орон миний нүдээр гар зураг зохион бичлэгийн уралдааныг дунд сургуулийн сурагчдын дунд зохион байгуулсан байна. Зөвхөн гар зургийн уралдаанд гэхэд 524 бүтээл ирж эдгээр бүтээлээр үсгэлэн гаргаж Дорнодын зочид төлөөлөгчдөд сонирхолсон юм. Дорнод аймгийн засаг дарга Монгол орон миний нүдээр гар зураг зохион бичлэгийн уралдаанд шагналд барьцалсан хүүхдүүдийн шагналыг гардуулж халах голын ялалтын түүхэн 80 жилийн ойн баярт өрсөн юм. Монголын талаар хангалттай сайн мэдэхгүй ч гэсэн өөрийнхөө хэмжээнд сайн мэднэ. Би Монгол орон миний нүдээр зохион бичлэгийн уралдаанд 93 наадмын тухай бичсэн. Хэрвээ намайг өрвөл би Монголд очихдаа баяртай байх болно. Би агийн тойргоос ирсэн. 2018 оны хавар Чавсан хотод очиж урлагийн тоглолт хийж байсан. Миний бодлоор Монгол улс байгалийн үзэсгэлэн бүрдсэн сайхан нутагтай, дээрээс нь бахархам төвөгтэй орон. Город Чайбалсан. Монголчууд юу гэдэг чинь мянга сонсохоор нэг үзэгч. Тэгэхээр энэ хүүхдүүд тэнд одоо дайм болсон тэр одоо газар. Тэнд байгаа одоо зөвлөлтийн дайчдын хөшөөг одоо тий өнөө хүртэл одоо Монголын тий одоо ард иргэд ард түмэн төр засаг ингэж хайрлж хамгаалж тий арчил тордож ингэж явж байгааг бол нүдээр бас үзэх нь илүү ач холбогдолтой бид үнж байгаа. Энэ хүүхдүүдэд дамжуулаад нийт одоо Орос орон даяар өөр байгалийн хязгаарт одоо голчлон энэ одоо Дорнод аймгийг одоо алах гол нутгийг энэ одоо дайм болсон энэ газрыг бид одоо таниулах ёстой гэж үзэж байгаа. Хоёр бүс нутгийн боловсролын салбарын хамтын ажиллагааны хүрээнд Дорнод их сургууль, өвөр байгалийн хязгаарын их сургууль хооронд хамтын ажиллагааны гэрээ байгуулагдаж, оюутан солилцох ажил удахгүй эхлэх юм байна. Энэ ч утгаараа Дорнод аймгийн засаг дарга тэргүүтэй төлөөлөгчдийг өвөр байгалийн хязгаарын их сургуулийн удирдлагууд хүлээн авч уулзсан. Дорнод аймгаас нэг оюутныг 100% тэтгэлгээр 3-4 оюутныг тодорхой хөнгөлөлттэй нөхцлөөр суралцуулах боломж байгаахан илэрхийллээ. Юуны өмнө өвөр байгалийн хязгаарын их сургуульд Дорнод аймгаас оюутнууд суралцаж байсан туршлагыг сэргээхэн чухал. Хоёрт Монгол хэл соёлын жилийн хүрээнд Монголын түүх соёлын төвийг нээх хүсэлтэй байна. Энэ төвг нээгснээр манай оюутнууд Монголын түүх соёлтой танилцах боломж олдно. Мөн оюутны багууд харилцан туршлага судлах үүд нэгдэнэ гэж үзэж байна. Потому что без решения этих вопросов никакое остальное сотрудничество будет невозможно. Чита хот бүхэлдээ ялалтын баярын уур амьсгалаар дүүрч, цэцэрлэгийн наснаас нь хүүхэд багчуудад эх оронч хүмүүжил олгох ажил явагдаж байлаа.
Дорнот аймаг өвөр байгалийн хязгаар нутагтай ийхүү боловсролоос соёл урлагийн салбар дахь хамтын ажиллагаагаа өргөжүүлэн хөгжүүлсээр байна. Харин одоо эдийн засгийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх асуудлаар талууд санал солилцож төмөр замд тулгуурласан бараа бүтээгдэхүүний экспорт, импортыг нэмэгдүүлэхэд анхаарал хандуулахаар болсон юм. Дорнот аймгийн нийт иргэдийн эрх ашиг энэ Дорнот аймгийн одоо хөгжлийн төлөө өөрсдийн одоо эрх хэмжээний хүрээнд хөрс зэрэгэлдээ одоо найрамдалт харилцаад энэ Орос улсын өөрөглөө хязгаартай бол тодорхой зүйлүүдийг эхний байдлаар урьдчилан байдлаар харилцан ярилцлаа. Одоо ингээд хоёр талтай ажлын хэсгүүд гаргаад тэгээ энэ чиглэлээр ялангуяа одоо хөдөө аж ахуйн чиглэлээр тодорхой ажлуудыг одоо зохион байгуулна. Энд одоо хамтарсан гол нь бидний зүгээс төвшүүлж санал бол хамтарсан байдлаар тодорхой одоо үйлдвэрүүдийг эхлүүлье. Модон бүтээгдэхүүн тэгээ одоо мал аж ахуй одоо загвар аж ахуй мөн одоо эрчимдсэн одоо аж ахуйд шаардлагатай одоо тэжээлийн ургамал тариалах гэх мэтлэн Дорнот аймагтай хамтарсан одоо үйлдвэр хамтарсан аж ахуй үйлдвэрээр дуршия. Тэгээд нэг л бүс нутаг учраас байгаль цагуурын хувьд ч гэсэн одоо ойролцоо онцлог ч гэсэн одоо бидэнд одоо илүү ойр байх учраас энийг одоо амьдрал дээр яг туршаад хэрэгжүүлээд явъя. Тэгэхээр нэг юм загвар гаргая. Тэгээд тэр загварыг одоо түгээн дэлгэрүүлэх энэ нь хэрвээ одоо ашигтай байвал цаашдаа энэ мэдээж хөрөнгө оруулалтууд нэмэгдээд явах гэсэн ийм байр суурьтай байгаа. Дорнот аймгийн худалдаа үйлдвэр эрхлэгчид бас Оросын одоо уламжлалт бараануудыг зөвөрлөж машинтай явж за хил орчим дээгүүр одоо явган үсгэн явж байгаа нөхцөлийг ер нь цаашдаа ингэж галт тэргээр зочдөг болох сайхан одоо цаг үе ирэх байх гэж бодож байгаа юм. Энэ асуудлыг бас энэ хоёр аймаг мужийн энэ амбан загч нар бас ярилцсан нь бол бас их сонирхолтой бөгөөд ач холбогдолтой гацгүйхэн манай аймаг ганцаар дангаар шийдэх асуудал биш баг. Хоёр орны засгийн газар хоорондын хүрээнд энэ галт тэрэгний аялал, галт тэрэгний ирээс одоо энэ уламжлалт энэ хөдөлгөөнийг эхлүүлэх болов гэж би найдаж байгаа. За мэдээж энэ зүүн хойд Азийн бүс нутагт гарах Монголын ачаа тээврт нүүрс ачаа тээвэрлэлтийг бол энэ одоо Дорнот аймгийн энэ төмөр замаар дамжуулан Оросын холбооны улсын газар нутгаар дамжуулан алс хязгаарын Приморын хязгаар нутгийн нутгаар дамжуулан номхон талаад гарах гацыг дамжуулан хүргэх ийм одоо эдийн засгийн маш чухал одоо ийм замыг бий болох болцоо ойрхон болов гэж бодож байгаа. Гэхдээ мэдээж энийг одоо хэцүүгээд ингээд хүлээгээд байгаа гэвэл энэ бол хязгаарч одоо шийдэгдэхгүй л байна. Тэгэхээр ямар нэгэн байдлаар бид одоо жижиг хэмжээгээр ч гэсэн энэ ажлыг эхлүүлье гэж харилцан тохирлоо. Тэгэхээр энэ удаагийн бидний одоо өөрөглөө хязгаарт ажилласан ажлын үр дүн бол одоо бас удахгүй гараасаа гэж бид одоо чин сэтгэлээс өсөж байгаа. Бид бас энэ дээр одоо төлөвлөж зорж бүхий л талаар өөрсдийн зүгээс одоо санаалстай ажиллана. Өдгөө 80 жилийн түүхтэй энэ төмөр зам дайны цагт дайчин алдрыг авчирсан ихчин бол энх цагт эдийн засгийн эргэлт стратегийн чухал ач холбогдол бүхий зам юм аа.